2022 оны 6 сарын 10-ны өдөр Монгол Улсын Үндсэн Хууль, Монгол Улсын Их Хурлын тухай хууль, Монгол Улсын Их Хурлын хяналт шалгалтын тухай хуулийн хүрээнд хилийн бомтуудаар ачаа тээвэр нүүрс нэвтрүүлэх чөлөөт бүсийн үйл ажиллагаанд учирч байгаа хүндрэлийг шалган тогтоох зорилгоор хянан шалгах төр хороо байгуулах тухай Улсын Хурлын 31-р тогтоолыг баталсан. Улсын Хурлд харилцан намын бүлгээс хилийн бомтын асуудал арах Улсын Хурлын хянан шалгах төр хорооны бүрэлдэхүүнээс Улсын Хурлын гишүүн Иш Ачааг өөрийнх нь хүсэлтийн дагуу чөлөөлж тус хорооны бүрэлдэхүүнд Улсын Хурлын гишүүн Ис Одон Туяг оруулахаар ирүүлсэн санал авлигата тэмцэх газраас Улсын Хурлд 2022 оны 11-р сарын 15-ны өдөр ирүүлсэн албан бичгийг үндэслэн Эдийн засгийн байнгын хорооны 2022 оны 11-р сарын 29-ны өдрийн хуралдаанаар хянан шалгах төр хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай асуудлыг хилцлээ. Байнгын хороо Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93-р зүйлийн 93-1 хэсэгт заасныг баримтлан хянан шалгах төр хорооны бүрэлдэхүнд өөрчлөлт оруулах тухай Улсын Хурлын тогтоолын төслийн хилцүүлгийг явуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хилцэх үед байнгын хорооны гишүүд санал гаргаагүй бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хянан шалгах төр хорооны бүрэлдэхүнд өөрчлөлт оруулах тухай Улсын Хурлын тогтоолын төслийг дэмжиж Улсын Хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын Хурлын эрхэм гишүүдээ хянан шалгах төр хорооны бүрэлдэхүнд өөрчлөлт оруулах тухай Улсын Хурлын тогтоолын төслийг хилцсэн талаарх Эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхөйг та бүхнээс хүсье.